За улаан сайдгүй та бас их улаахгүй их ярих юм да. Зөндөөч одоо ярьлаа. Таны өмнөөс бид машдынхаа өмнө нүүр улаагаад одоо уулзах боломжгүй ч болох юм. Зөндөөл одоо ярьлаа. Энэ гадаа зах зээл чинь өөрөө унчаад штий. Гадаа зах зээл чинь өөрөө зогсчоод штий. Үйлдвэрлэгчид нэг шантажлаад энэ үйлдвэрлэлийн одоо зах зээлээ боогоод хямдхан авах гээд итэр байгаад байгаа юм байхгүй шүү дээ. Байхгүй. Маш олон үйлдвэрүүд зогсож байна. 40-70% одоо зогсолтыг хийж байна. Ажилчдаа халдж байна. Гадаад зах зээлийнхээ гэрээнүүд нь цуслагдж байна. Том зах зээл нь өөрөө ажлын одоо байраа тэнд цонхтолж байна. Үйлдвэрүүд нь тэр гадаадаа зогсож байна. Сайн наад мэрэгчлэлтэнчээ хэллээ шүү дээ. Дэлхийн энэ ширхэг бүтээгдэхүүний зах зээлийн 0.02% энэ ноолуурын зах зээл чинь эзэлдэг байхгүй дээ. Энэ дэлхий дээр чинь тэр ноолуурын чинь талаар санаа зовж байгаа амтан алга. Бүгд мартсан. Өнөөдөр хоол ундаа бодож байгаа болохоос шин ноолуурын тэр дөнгөж 0.02% эзэлж байгаа энэ үйлдвэрлэлийн чинь талаар санаа зовоод байгаа амтан тэнд байхгүй. Өнөөдөр манай зах зээл бол тэр чигээрээ урд зах зээлээсээ хамааралтай. Бид 70% гэдэг нь 70% биш байхгүй юу? Бараг л 85% бид нэг гадагшаа гаргаж байгаа. Дээрээс нь энэ даваад үлдэж байгаа 15-20% дотроосоо бараг 90% нь бид нэг гадаад зах зээл рүү гаргаж ашиг олж байгаа. Үндсэндээ бидний энэ ноолрын бүтээгдэхүүн дотооддоо хэрэглээд байгаа бүтээгдэхүүн чинь дөнгөж одоо дотоод үлдсэний чинь 10% бид нэр хэрглэж байна шүү дээ. Тэгээ зах зээл чинь бүгдээрээ гаднаасаа шалтгаалчлаа. Бүх үйлдвэрлүүд зогсчлоо. Ийм нөхцөл бид нэр арай ондоогоор хандах ёстой юм шүү. Энэ малчтынхаа өмнө одоо бид нэр хэлэх үгүй болж байна шүү дээ. Дөнгөж 30% нь бид нэр 100 мянган авцаа ингээд авчлаа. Дараа нь 70 яах юм? Одоо малчтай энэ тухайгаа хэлэх цаг боллоо шүү дээ. Хэдэн төгрөгөөр бид нэр авч чадах юм? Одоо гарцуудаа ярих хэрэгтэй байна. 70% яаж авах юм? Энэ тал дээр та нэг хариулт хэлээ шүү дээ. Хоёрдугаар ноос ноолуурын холбооны хувьд бол үнэхээр та бүхэндээ талархалтай байгаа. Ноолуур хөтөлбөрийг баталж өгсөн. За дээрэс нь жил болгон болоод энэ ноолуурын эргэлтэнд тодорхой хэмжээний мөнгийг гаргаж өгж байгаа. Өөрөөр хэлбэл засгийн газарт бид нар бол талархалтай байгаа шүү. Ноос ноолуурын холбоо бол энэ дээр талархаж байгаа. Гагцгүй зах зээл тэр чигээр унчаад хөдөлж чадахгүй болсонд бид нар учир байгаа дээ шүү. Энэ коронавирустэй холбоотой асуудал. Тэгэхээр нэг гарцыг бол та бас нэг хэлж өгөөч. Малчдаа бид нар хөнгөлөлт үзүүлэх болцоо байх юм уугүй юу? Тэтгэврийн зээлийг тэгэлсэнтэй адилхан тодорхой хэмжээний энэ өртгөн ноолурынх нь өртөг алдагдлттэй нэг тодорхой хэмжээний мөнгө гаргаад ингээ явах боломж бий юу? Энд дээр та хэлж өгөөч. Хоёрдугаар 70% яах юм? Бүр тодорхой хэлээд өгөөч те. Энд бол хэдэн төгрөг гарах боломжтой. Энд дээр За улаан сайд асуулт нарвална. За Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. За тэгэхээр гадаа зах зээлээ бол бид нар харгал зүй үсгэн зүйт хэлдэ. Бидний одоо ноолуурын түүхий болоод анх шатны боловсруулалт хийсэн ноолуурын 90-95% нь бүгд баримт хятад ард улсад борлогдож байгаа. Ур жилүүдийн практик юм л байсан. За одоогоор хятад улсын зах зээлийн үн унаагүй байна. Манайхаас дээгүүр байна. За тийм учраас одоо малчдаа юу гэж хэлэх вэ? Хятадд одоо 1 кг ноолуурын үн 140-160 мянган төгрөг байна. Одоо манай 20-40 мянган төгрөг одоо болгоё гэж хэл тийм одоо нүүр надад бол байхгүй л байна. Тэгж болохгүй байх. Тэ мэ? За болж өгдөг бол одоо их усэр байгаа бол бид нэр одоо болцоотой үнээрээ бүгдийг нь худалдаад авчмаар байна. Тийм бололцоо одоогоор засгийн газарт байхгүй байна. Одоо 70% дээр бид нэмж хөрөнгө гаргах ийм чадамж байхгүй гэж л манай одоо эдийн засгийн төв байгууллагууд маань сангийн яам маань хэлж байгаа. Хөгжлийн банкны маань одоо нөөц бас ингээд боломжул одоо ер нь чинээндээ тулцсан байна. Тийм учраас 70% гэвэл бид нар гадаадын хөрөнгө оруулагчдыг оруулж ирж ил одоо борлуулах энэ ажлыг л одоо хийнэ. За хэзээ яаж орж ирэх үү гэдгийг бол бид нар одоо энэ нөхцөл байдлаа уйлдуулаа шийдэх бахаа гэж ингэж бодож байна. За дэлхийн зах зээлийн дээр хэрэглэгдэж байгаа ширхэг материалын өчүүхэн бага хувийг ноолоор эзэлж байгаа. Ноолоор өөрөө үл энэ тансаг хэрэглээ. За зүгээр эдийн засгийн онол судлаад үзвэл тансаг хэрэглээний одоо
югдгийн бууралт одоо энэ хямралын үед бол ажиглагддаггүй юм аа. Энийг хэргэлдэг хүмүүсүүд бол хямрал хамгийн бага өртдөг хэсэг байдгийг. Тийм учраас одоо ингээд огцон мунчин гэж бол одоо бас төсөөлөхэд бол бас амаргүй л байна. Зүгээр одоо боловсруулах үйлдвэрүүд зогссон байгаа хүндрэл бэхжээл байгааг бид ойлгож байна. Тэгэхээр аль аль талын л одоо улс уртаа судалж дундын авсан имэл шийдвэр бид гаргах ёстой байхаа гэж бодож байна. Зүгээр одоо малчтынхаа бэлдсэн ноолуурн дээр одоо зөрүү өгчих юм бололцоо байна уу гэж одоогоор төсөв тийм бололцоо одоо хараахан байхгүй байна. Энэ COVID-19-тэй холбоотой тусгай хууль хилдэж байгаа үед гişүү та бүхэн маань бас энийг таллаас нь сайн тооцоо судалж үзээд ийм боломж байвал шийдэж өгөөсэй гэж би хүсмээр байна. Бусад улсууд бол стратегийн бүтээгдэхүүн дээр яа харахгүй татаа субсид өгдөг ийм жишгтэй. За баярлалаа. 90-р микрофон. Ажлын хэсэг. Төрөн дотоо ярьсан гүцгэрч. За. За одоо Өлхмөгшүүн Бадманы буугийн Батэрдэн асуулт сууна. За, за баярлалаа. Би аль болохоор тавчхан хэлээд одоо тэгээд энэ ч бас иргэд сонгогчдыг төлөөлж байгаа учраас асуулт асууж